Үзсэн үү гэсэн санаа. Яг компани тий. Юугаараа ялгаатай вэ гэхээр энэ хоёр зураасаараа ялгаатай. Энэ хоёр зураас гурван зураас огцолцохоор Хүүхдийн 3 2 9 цаг хас үүсэж олон шар. Чинь Тэгэхээр энэ бидний хүүхдийн эзэн маш олон зуун жил өмссөн дээдээс Энэ манай бүр дотор нь бүр байгаль малгай гэсэн тоогоо. Тэр ч гэсэн бид нар өөрсдийнхөө бүтээгдэхүүнийг хийхдээ бас та бүхэн брэнд юуг бас яадаг болно, бас зөвшөөрөл авч л явах хэрэгтэй тийм. Тэгэхээр бас зарим бараан дээр бас шингээгээд ингээд Харин тийм. Нээснээс хойш одоо бараг 8 боллоо. Тэгээд энэ хугацаанд одоо яаж юм, борлуулалт нь ямар байна? За, сурталчлуулах, эрэл мэрэл хийх гэх юм хүн байвал хийлгээрэй. Тэгээд өнөөдөр нэг амралтын өдөр учраас би зориулаар та хэдтэйгээ нэг уулзах юм. Ер нь ямаршгүй байж тойрч байна. Тэрнээс хойш хувиараа бизнес 45 жил болж байгаа юм да. Тэгээ манайх дандаа эмэгтэй хэдэн хугацаанд агндаг байсан. Одоо энийг 12 гэсэн дандаа дийлэх хүртэл байж байгаа. Сайн байна. Сайн байна гэх аюу сайн байна. Юу байршил бас тий.